Сайн байцгаана уу хүмүүнд үзэгчтэй. Өнөөдрийн Монгол киноны алтан дурсамж нэвтрүүлгээр бид 1960-аад оны ихэнх үеэр хийгдсэн Хөхөө гэрлэх дөхлөө гэдэг уран сайхны кинотой холбогдож ийм ярилцлагыг хоёр зочин урьсан. Зочноо танилцуулъя. Монгол улсын гаяач жүжигчин алтан гэрлийн бүтэд, дуучин бүтэд гэхээр манай үзэгчид сайн мэднэ. Энэ киногоор бол худалдах сууд гэдэг үлээ. Тийм ээ. Худалдах сууд гэдэг дүрийг бүтээсэн ийм хөө. Дараагийн маань зочин бол Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн эдийн засаг ажилтан доктор профессор Борын консул дулам хөрөлцөн ирээд байгаамаа. За ингээд юуг бол атар гэдэг бол одоо Монгол улсын түүхэнд атрыг эзэмших хөдөлгөөн бол их том үүрэг гүйцэтгсэн гэж би ингэж боддог. Ганц бий биш дээ, ер нь олон түмэн ийм л бодолтой байдаг байх гэж бодож байгаа консул дулмаа. Тэгэхээр би надад нэг буруу ойлголт байсан юм байна. Би атрич нь бол одоо энэ кино хийж явах үеэс 60 хэдэн оноос эхэлсэн гэж боддог байхгүй. Атрийн хөдөлгөөний. Тэгсэн чинь Монголын доктор дөрөвнөд хэлэх нь бүр 20 хэдэн онд эхэлсэн. 20 оноос. Тийм. Ер нь монголчуудыг бол хүмүүс ер нь хүндрэлтэн ойлгохдоо ер нь гадны улс орнууд ойлгохдоо нүүдэлчин малчин гэж ойлгодог байхгүй. Малчин нүүдэлчин малчин мордон монгол гэж ойлгодог. Гэтэл 20 дугаар зууны ихэнх үеэр Монгол орноор аялсан энэ Оросын судлаачид явсан байгаа Монгол нутгаар. Тэгээд яваад тэр биологи, ботаник, уран зүйн эрдэмтэд явж судлаад Монголд бол тариалангийн соёл байсан байна, бүр эртнээс ахуулаад байсан байна гэж байгаа. Монгол өөрөөр нь монголчууд тариалан тарьдаг, эрхэлдэг, мэддэг тийм соёлыг мэддэг ард түмэн. Яг хөө хэмжээ нь бол мал аж ахуйтай харьцуулахад бол хэмжээ нь арай бага байхгүй юу. Тийм учраас нөгөө тариалангийн соёлын асуудлыг бол монголчууд мэддэг юм байна. Ялангуяа одоо яг таны тэр саяны ярьсан нөгөө сангийн аж ахуй үүсэн байгуулагдсан тухайн асуудал бол хүмүүс бодохдоо атрын анхны аянаас л анхны сангийн аж ахуй байгуулагдал хүмүүс ингээд одоо юу гэдэг анхны шам татаал тариа тарьж гисэн гэж ойлгод юм байна л да. Гэтэл манад бол сангийн аж ахуй 1922 оноос үүсэлтэй байдаг. 22 оноос одоо жаргалтай сангийн аж ахуй, бор нуурын сангийн аж ахуй гэдэг ингээд сангийн аж ахуйнууд байдаг. Яг нь улсын сангийн аж ахуй тухайн үедээ бол нөгөө монголчууд орж ажиллахаас илүүтэйгээр нөгөө ардын засгийн жилүүдэд бол Монголын тэр сангийн аж ахуйд болохоор нөгөө хятад иргэд ажилладаг нөгөө тариа тарьжсэн хятадуудаас чинь газраа хураагаад авахар тэд манай улсын сангийн аж ахуйд хүч өгч ажиллаж байгаа байхгүй юу. За тэн дээр монголчууд ажиллана, хятадууд ажиллана, одоо юу гэдгийг залуучууд ажиллана ингээд бүрэлдэхүүний үед бол өөр. Харин бид тэдний яриад байгаа өнөөдрийн атрийн үед болохоор зэрэг дан монгол залуучууд ажиллаж байгаа байхгүй. Дан монгол залуучууд. Тэгээ эн чинь байна шүү дээ. Атар эзэмших хөдөлгөөн гэдэг одоо бүр ингээд нам засгийн шийдвэр гараад тийм үү? Баахан одоо энэ илгээлтийн эзэнгээ сайхан залуучууд орж ирээд олон цангийн аж ахуйн зэрэг байгуулагдсан тийм ээ. Энэ бол би улс даяар одоо ингэж хүч авсан их том хөдөлгөөн гэж ойлгоод байна шүү дээ. Үнэхээр тийм үү? Үнэхээр хөдөлгөөн. Энэ чинь бол бүр ингээд нэг кампаничл зохион байгуулж байгаа байхгүй. Монгол даяар улсаас одоо зүйл холбоот улсын тусламжтайгаар. Тэгэхээр атрийн аян анхных нь бол 1959 онд эхэлж байгаа. 1959-аас 1960 онд одоо энэ ихний аян атрийн аяны ихний аян ба. Атрийн аян чинь дотроо 2 үе шаттай яваад байгаа. За эхнийх нь болохоор зэрэг 1959 оны 3 сард Монгол Ардын хувьсгалт намын төв хорооны тогтоол гарч байгаа. Атар газар эзэмших замаар Монголд газар тариалан хөгжүүлье гэд. Тэгээ энэ намын урайг чинь одоо Монголын хувьсгалт залуучуудын эвлэл хөдөө байгаа залуучууд одоо Монголд байгаа бүх төвшөнд энийг чинь урайлж байгаа. Бүгднийг одоо дэмжиж урайлж байгаа. Тэгэхээр атрийн аяныг явуулахдаа бол зөв зүгээрээс мал малж исэн монголчуудад атрийн аян одоо гинтхэн хийж байгаа биш байхгүй. Урд нь бүх бэлтгэлүүд байгаа. Урд нь бүх юм бэлтгэлтэй байж явж байгаа юм байна. Тэр битэл одоо кино урлаг одоо энэ уран зохиолчд, энэ жүжигчд, дуучид чинь бол 1956 онд Монгол Ардын хувьсгалт намын төв хорооноос одоо урлагийн хэрэглэх хороо гэж байсан шүү дээ. Тэнд бүр даалгавар өгдөг байхгүй. Монголчуудын нийгмийн амьдралд орж ирж байгаа энэ шинэ үзэгдлийг одоо энэ соёл урлагийн бүх төвшөнд нь буулгаа гэд. Нэгдүгürt өөртөө буулга, уран зохиолыг киногоо хийж жүжигээ тавьгээд. Тэгээд одоо тэр хамгийн анхных бол ванган одоо 10 хэрийн тал гэж одоо энэ атрийн юутай холбоотой тийм анхны зохиол гарч байгаа шүү дээ. За дараад нь бол чимэд дугаан нөгөө босхон дээр гэдэг ингээд зохиолууд гарч байгаа. За энэ болохоор зэрэг 1962 гэдэг чинь атрийн аяны 1959-с 61 оны анхны аяны дараах гарч байгаа кино байхгүй. Энэ чинь 61 онд зургийг авсан тийм ээ үү? Тэгсэн анх. Та нар хайл сангийн аж ахуй зураг авсан? Бид нар ч анх ерөөсөө зэлтрийн сангийн аж ахуйд очсон юм. Франк эндээс их зураг авсан тийм. Зэлтрийн сангийн аж ахуй чинь ер нь 60 онд юм уу 59 онд баг байгуулагдсан байна. Зэлтрийн сангийн аж ахуй яг атрийн анхны аянаар байгуулагдсан 4 сангийн аж ахуй нэг баг. Яг тэгвэл би нөгөө 14 дэх сургууль сурч ирсэн 7 дугаар ангид байхдаа анх их сонин юунд зэлтрийн сангийн аж ахуйд манай сургуулийн 160-аад хүүхэд одоо 7-8 одоо ачаана машинтай очиж тэнд ерөөсөө тэр зэлтрийн сангийн аж ахуйн
одоо чулуу гүйцэтгэх тэр одоо багсаг ажилд нь хүүхдүүдээр тусалцаа хийлгэж ирсэн. Ингэж очиж байгаа дараа нь 61 онд киногоор ингэж ажилласан их сонин тий сайхан тий. Тэр энэ киноны зохиолыг бол манай та бүхний сайн таньдаг зохиолч Монгол улсын төрийн шагналт Гармаагийн Доржин Гармаа бичсэлтэй Гармаагийн зохиол. Гармаагийн зохиолын хувьд бол Гармаагийн бас туршлагатай зохиолж болсон байжээ 61 он гэхэд тийм үү. Урд нь бол нэг морьтой чулуусаа гэдэг их сайхан кино Гармаагийн хийсэн. Кинонд бол нэлээд илэгтэй юм байсан. Би тэр үеийг мэдэж байгаа. Бүтэд намаа мэдэн тийм. Би тэр үед туслах найруулагч байсан кино гэдэг тийм ээ. Тэгээ Гармаагаа энд авчираад одоо энэ үл яа харахгүй одоо энд олон түүнийг хамарсан юм материал хөдөлгөөн. Энэний тухай бол нэг кино хийх заавал кино хийх ёстой гэсэн нэг тийм чиг ерөн дээрээс ирсэн юм аа тэр чинь тэр үед. Тэгэл Гармаагаа одоо захиалгачаараа бичээгүй хаа ерөн тэгэл Гармаагаа тэр бодож олсон. Тэгээд чинь Гармаагаа бол нэг сони хүн шүү дээ. Инээдмийн төрлөөр одоо Гармаагаа 2 3 кино олондоо тийм байгаа тийм ээ. Тийм. Хөхөө гэрлэх дөхлөө инээдмийн кино шүү дээ. Тэгэхээр зэрэг тийм төрлийн хувьд бол Гармаагаа нүунийг инээдмийн төрлөөр гаргаад ирэхэд анх бас тэгж хэлээсэнгөө хатрын ийм сайхан том хөдөлгөөн дээр одоо заавал энийг инээдмийн юм байх юм ямар шаардлагатай гэсэн тиймэрхүү үг яриа бол гарч ил байсан л да. Гэхдээ эдгээр 2 3 зохиол ирсэн би тэрийг санаж байгаа. Тэгээд Гармаагаа зохиол хамгийн гайгүй зохиол байсан. Тэгээ манай Баян дэлгэрийн жамсран гэж одоо мэдэн тийм ээ. Манай сайхан найруулагч инээдмийн киноны одоо том мастер байлаа. Жамсран маань хийсэн. Хөхөө гэрлэх дөхлөө гэж бөө шүүгээ болох юм бидлээ. Дэлгэрийн жамсран одоо дүйтэй энэ хөхөө гэрлэх дөхлөө киногаар жамсран анх инээдмийн одоо арга барилтай тийм найруулагч гэдгийг харуулсан байх гэж бодож байгаа. Тэрнээс өмнөх нь бол энэ чинь Үчигний шал өөртөө хадамгай гүйлгээр нэг кино хийсэн бас нэг удаа дараа хамт детектив энэ байсан тийм ээ. Эннээс хойш бол инээдмийн эсийн кино манай жамсран найруулсан. Тэгээ энэ хөхөө гэрлэх дөхлөөг бол ингээд инээдмийн кино гэдэг ингээд харахад жамсран дорж чулмгайг бид одоо манай арабжагийн дорж чулмгай урсан гэж төгөлтөн. Манай сайхан найруулагч байлаа. Тэгээд дорж чулмгай гэх кино дандаа инээдмийн кино тийм ээ. Жамсраны инээдмийн. Энэ хоёр ингээ харахлаар зэрэг бол хоорондоо хялгаатай. Чимэд бодогддог үгүй юу? Дорж чулмгайн кино бол тийм ахын инээдэм байхгүй юу? Тийм ээ. Жамсраны кино бол хэтрүүлэг инээдэмтэй. Авдгүй шүү тийм. Тийм юм. Тэг дараагийн кино нийслэхүү ингэх гээд байсан юм тэгээд хэтрүүлэг инээдэмтэй байхгүй тийм ээ. Энүүгээрээ бол тийм одоо тэр чиглэлийн киноны том мастер байсан гэж хэлэх гэж байгаа. За энэ бол одоо яг зүгээр үзэгчдэд өгч байгаа тийм одоо мэдээлэл ухаантай юм би ярьж байна л да. Тэгэхээр нарийн кино руугаа тэр юугаа атрийн хөдөлгөөний юм руу гуруулаа орё дөхөө. Тэр киноноос эхлэе гэж бодож байгаа. Чи тэр хэллээ дээр зэлдэрт бид нар анх яасан юм гээ тийм ээ. Тэгээ анх энэ кинон тоглохоор хар өөрийнхөд одоо проп хийнэ гэдэг чинь тийм үү? Тийм. Одоо проп хийн, кино проп хийн тийм ээ. Тэгээд чиний тэр бол бас чамтай өрсөлдөгч хүн байсан л бай таарна тийм ээ. Энэ анх проп бол 61 онд шүү дээ. 61 оны одоо 40 жилийн явуулж исэн улс хувьсгалын. Тэгээ тэр үеэр чинь бүх урлагийн одоо соёлын одоо махкаминаас олон соёлын ордны жүжигчид, дуучид, одоо тэр чуулгач ард ансамблийн дуучид хоор театрын бүх улсууд нийлж нэг том концерт хийсэн юм дээр. Эх хор магтуу гэж Усан шар багш шинийх гой ерөөсөө 200-300 хүний хоор тэгж хийсэн. Тэгээд тухайн үед яг тэр үеэр театр дээр ингээд эд бужигнжсэн үйл дээ. Тэгээд тэр үед л хүмүүсийг гадаа гаргаж заяа ингэж проп хийж али чи хүрээдэг зураг аваад байсан юм шиг байгаа. Зөвхөн би намайг насугаа байсан оператор нь. Тий, оператор уртнаас сунгай байсан. Тэгээд залуу одоо яг нэрийг хэлж мэдэхгүй. Тэгээд проп хийсэн юм байна. Тэгээд дараа нь тэр кино тэгээд юу авч байгаач мэдсэнгүй за ингээд нэг зогсуулаад зураг мураг аваад тэгээд дараа нь дуудаад кино үйлдвэр дээр найруулагч Ямсран найруулагч уртнаас оператор хоёр суучаад тэгээд хоёр дахь проба хийсэн. Тэгээд кино проба хийсэн байна. Кино проба зохиолоо уншуулад ингээд ярилцаад одоо чи энэ одоо юу гэж бодож जैन за ингүүл яах вэ гээл одоо бас жоохон тоглолт яаж яасан юм байна л да шалгаж яасан. Тэгээд миний хувьд бол тэр юунд ингээд тэр мэдээж олон хүн авсан байх зүгээр тэр дотроос одоо сонгогдсонд маш их баярлж явдаг. Тэр оролт дэвшилэх актер стандарт төвдөг үү? Үгүй тэр ч одоо би чинь
тэгэхээр цэргийн ансамблд хоорын дуучин байсан. Би чинь дөнгөж одоо тэр үед чинь 7 дугаар анги төгсөөд нөгөө юугаар би чинь ингэж төгссөн байхгүй. Илгээлт юу 7 дугаар анги төгсчөөд цэргийн ансамблд орсон. Тэр нь яагаад гэвэл тухайн үед чинь түрүүнд ярьсан доо илгээлтийн одоо нөгөө эзэд гэж одоо энийх явуулдаг байлаа шүү дээ. Бүр ангиар нь одоо юугаар нь тэгэхэд манай ангийг нийт бүх ангиар нь зарим нь барилгын техникум зарим нь одоо юу хевсний үйлд хот дотор бас ингэж явуулж байсан. Тэгээд би болохоор ерөөс барилгын техникумд сонирхолгүй гэд бүр тэр чинь хийж юугаа хоёрын хэрэг авахсаар байтал 9 сар өнгөрөөд тэгээд ерөөсөө би одоо сонирхсан цэргийн ансамбл шалгуулж ингэж орсон хүн шүү дээ. Тэгэхээр тухайн үед бол энэ жүжигчин чимээ нөгөө юу байла. Тэгтэл би ингэж сонгогдсондоо маш их баярлж явдаг. Тухайн үед олон сайхан одоо нэг эргээд ботход гайхалтай алтан үеийнхэнтэй ингэж орж тоглосон байгаа. Тэгээд Даштава гэж сайхан гайхалтай жүжигчин байлаа. Тэгэл Цэвэн жугаа гэж байлаа. Ардын жүжигчин Цэвэн жугаа. Тэгэл палам гэж одоо тэр шуудан зөөгчд тоглодог юм байл. Их олон кинонд тоглосон ийм улсуудтай сайхан одоо энэ сайхан залуу насын юм ингэж хүсэж өгсөн одоо тэр найруулагч тэр оператор тэр судад мөргөж явдаг шүү дээ. Ансамбл болгуулсан жүжигчдийн сайн бүрдүүлсэл дээ би тэгж боддتي. Зүгээр юун дээр ингээ харахад чи түрүү өөрөө хэллээ Даштава гэх тийм ээ. Даштава бол үнэхээр аяастай мундаг жүжигчин байсан л чинь дараа нь жүжигчний хажуугаар Даштава чимээдэн тийм ээ. Өөрөө жүжиг бичин. Зохиол сахиус цэрэг гэдэг зохиол бичин сахиус цэрэг гэж жүжигийн зохиол бичижсэн дуу сайхан дуулсан жүжиг сайхан хийн тийм ээ. Тэгээд тэр нөгөө Африкийн Питер Абрахамсын Аянгийн жимээр гэдэг орманаар чи тэр санаж байгаа тийм ээ. Жүжиг болгож бичээд орманыг тэгээ өөрөө гол дүрд нь тоглож ирсэн байхгүй. Үнэхээр аяастай. Өөрөө найруулсан тэрийг. Тэгээ хөгжим сайхан гоё сайхан жүжигчин. Хөгжим сайхан тоглоно. Хөгжим сайхан тоглоно. Тэгээ тэр хөхөө гэрлэх дөхлөөгийн дууг бол өөрөө дуулсан. Оркестртай ингэж дуулсан шүү дээ. Бүр одоо нэг тайдал ямар бичүүлээд ингэж шууд одоо тэг монтажлаад тийм байсан биш. Шууд л одоо дуулж исэн юм идэх. Арлаж дууралсан мөсвэрмэн хаалах нутгийн оггон харсан бүтлгүй толгой би хаалж ясны мэдсэн байга болдоо ана байга бол хаала ява болдоо чимэн тэгээ сүүл дууны одоо дуулаачийн сургууль төгсөөд ингээд багш болсон хойно ингээд сонсоход үнэхээр авьяастай гайхалтай тийм сайхан жүжигчин дуучин. Даштава одоо хайрцаг тоглоход бол чамд одоо ямар байсан ихний үед би нэг мэдэхгүй хоёр хүн уулзаж байгаа шүү тийм ээ. Үгүй хамгийн эхлээд уулзалтаа би бол Даштаваа их голгцсон үе шүү дээ. Өөр юм тэр үед нөгөө царцаа ногооноор бид зэлтэн сан гэж хууд Даштава хөхөө тоглох хүн маань ирхэн гээд. Тэгээ бид нар ухтаж авсан юм. Тэгээд яг хавтаа зураг би чинь 7 дугаар ангид 16 таа юм хурцгээд л явж 16 7-т байсан шүү дээ. Тэгээд надаас асуудгийн. Миний хүн чинь сувтаач хаана байд гэж хэн бэлдээ гээд. Даштаа уу? Даштаа. Тэгээд би нөгөө бич гэж чаддгүй тэгсэн жамсраа найруулагчгүй наад охин чи штэ гэсэн чи бүр намайг хараа энэ үдэн жоох огт. Голонгой. Тэгээд нөгөө нэг проп хийгээд тэр үе чинь нөгөө хот руу явуулдаг нэг 7 хоноо тэр юу угаагаад эргэж зураг эргэж ир. Тэгээд тэгжсэн. Уулын тэн дээр хаасан чинь араа өөр байсан гэж юу тэгжсэн. Тэгээ үнэхээр сүүлдээ би бол Даштаа ах гэдгийг тэг сайхан нүмер нөлөөлж байсан. Тухайлбал чи хэсгээс ярил юу Даштаа хоёрын тоглож байсан хэсгээс одоо сэтгэл дүлдсэн. Сэтгэл дүр захаа бодилдог энэ их хөрхөн хөрнөсгүүд байж юм даа. Тэр нэг машинтай нэг юу ячаал нэг зам дээр хоёлаа жоохон муудалцаад ингээд сууж байгаа машин нэрдсэн тэнийг засч яхад нэг Даштаа өсрөөд буудаг хэсэг. Тэрэн дээр ер нь хүнийг ингээд сайн жүжигчин хүн гэдэг чинь тэгэл биш баг айгаад баг юм хийж чаддгүй шухал байлаа ихний үед. Тэгээд юу сайхан ингээд хөтлөөд явдаг тийм мундаг жүжигчин байсан. Чи араа энэ дээр ингмээр байна, тэгмээр байна. Чи жоохон ширүүн харцтай байна шүү гэд би чинь
хаяа харахаараа нэг тийм ширүүн байсан юм уу яасан арай тэгж болохгүй энэ гэж хэлдэг байсан. Даштаа. Ах тэгдэг байсан. Ер нь партнертой их одоо тэдний дэмжлэгтэй л тэр зурганд орсон доо. Тэгээд зэлтрийн сангийн аж ахуйч нь бол нөөц тэр үед түрүү консул болон доктор хэллээ л дээ. Атрийн 4 том сангийн аж ахуйн нэг гэж тийм ээ. Та нарыг очихд бол бүр хамгийн жигдэрчсэн тийм одоо байсан юм уу дөнгөж эхлэлийн маягаар байсан юм уу 61 онд жилтэр. Ер нь баг жигдэрсэн байсан. Тэр одоо кино зурган дээр гардаг нэг байшин байдаг шүү дээ. Барилга бас тийм дүнсэн байшингууд тий байшингууд байсан. Тэгээд ерөөсөө тэр газар хаглаад тариа мариагаа тарьдаг өөр тэр зарим идэхтэй бүгдийг мэдэхгүй байна л да би сайн мэдэхгүй. Ерөнхийдөө жигдэрсэн байсан гэж бодож байна. Яагаад гэвэл шүү дээ. Би бодохдоо 59 онд очиж тэр юуг нь очиж яхад мэдлээ тэгэхэд бол ерөөсөө дөнгөж тий хідэн гэрүүт мэрүүт байсан. Тэг чин 61 62 онд очих чинь байшинтай болсон. Тий байшинтай тэгээ трактор олон юутай ер нь жигдэрч эхэлсэн байсан гэж бодож байгаа тийм ээ. Энэ сэлэнг эн чин зэлтэр чин сэлэнгийнх шүү дээ. Сэлэнгийн зэлтрийн сангийн аж ахуй байхгүй. Тэр энэ Сэлэнг аймгийн чинь уг нь бол анх 1931 онд Монголын засаг захиргааны зохион байгуулалтаар Тариалангийн аймаг нэртэй байгуулсан байхгүй юу. Гэвтэл 1938 онд Булган аймгийг байгуулахад нөгөө Тариалангийн сангийн аж ахуйн тэр булгантай талын 5 6 сумгийн булганд дастаж өгөөд. Тэгээ нөгөө Тариалангийн аймаг чинь сумын цөөдөд эрэхтэйгээ зэрэг 1956 онд нөгөө Тариалангийн аймгийг татан буулгаад ерөөсө булган Төв аймаг хоёр хуваагаад Сэлэнг аймгийг татан болгочихгүй юу. Одоо Тариалангийн аймгийг Сэлэнг аймгийг. Гэвтэл 56 онд болгочихж байгаа. 59 онд нөгөө Атрын аян эхлүүлнэ гээд 1959 оны 3 сард аян эхлүүлье гээд намын төв орооны тогтоол гараад тэгээд 4 сард ингээд нөгөө араа жагаар зарлж байгаа байхгүй бүх монголчуудад одоо ингээд залуучуудыг уриалаад тэгээд зарлахад ерөөсөө зарлсны маргааш 100 хүн ирсэн гэж ирж бүртгүүлж байгаа шүү дээ ерөөсөө. Бүгд би явна гэдэг ингээд 100-аад хүн ингээд жагсан. Тэг хөдөө одоо хөдөөнөөс нь хотоос нь ингээд хүмүүс сонсоод нөгөө Атарт явах залуучуудыг бүртгэж яана гээд араа жагаар зарлж байгаа юм чинь. Тэгээ нөгөө залуучууд чинь цуглараад эрэхтэйгээ зэрэг нөгөө олон залуучууд ирэхээр 4 сангийн аж ахуй шинээр байгуулж байгаа байхгүй. Тэр сая таны нөгөө кино зураг аваад байгаа ч юм бол тэр зэлтрийн сангийн аж ахуй. Энд чинь нөгөө залуучуудын уран дор явж байгаа тэнцээ байгуулагдаж байгаа юм. Жүжигчдийн тухай ярьж байгаа дөрөв чи цэгмэдийг хэлсэнгүй тийм ээ. Манай жижиг цэгмэд тэгэлгүй яа. Манай кино үйлдвэртүүд насаараа байсан. Төмөр тоглодог. Төмөр тоглодог тий. Тэ надад их гоё гэсэн санагдсан юм уу төмөр нэг богоонд танилцдаг хэсэг байдаг шүү дээ. Тий тий. Ширдэг шиг тэгшгэн тал дээр хүрэн тракторын дуу хангинаад. Ерөөсөө хамгийн анх ихлээр тэр зургийг авсан шүү вогонд. Тийм юм уу? Тэгэл одоо энэ Улаанбаатараас налах орох одоо вогонд суулгаад авсан юм уу? Тэгсэн хотод ингэж тэр зургийг авч ирсэн. Тэгэхэд л анх удаа би харсан. Гэхдээ төмөрчин бол мундаг олон кинонд тоглосон манай тэр алтан өргөө кинонд дандаа тийм сайхан дүрүүд гаргасан. Энэ юунаас өмнө нэрээ алтан өргөө тоглосон байсан юм бэ тий? Энэс өмнө алтан өргөө тоглосон. Тий. Сүүлд нь жолын юм тоглосон л доо. Аюултай тийм. Тэгээ манай кинонд чинь дараа нь ч гэсэн нэлийн олон их хөрх ороо штийн төмөр ороо. Чи төмөр ороожны юу хэлж чадах вэ? Ер нь би боддгийн шүү дээ. Ер нь гармаагаа ер нь энэ бас темэд хошин одоо тэр залуучуудын бас нэг одоо түүндхийн ярилаа сэтгэлийг татах тийм ээ тэр илгээлтийн эзэдийн тэр кино бол маш их үүрэг гүйцэтгсэн гэж бодож байна. Яг л тэр кино агаа гэж үгтэй шүү дээ. Тэгээд нөгөө нэг тэр нөгөө нэг тамилтаа ингээд нэг солилцсон байдаг шүү дээ тэр кинон дээр чинь тий тэгээд л тамилт байхгүй чамайг одоо тэгээ буцхуулна да гэж буцсан гинэ тэгвэл би нотлондаа гэдэг нэг хэсэг нөгөө трактораар тий трактораар ингэж дугуурлаа тий тэр гоё хэсэг тэр их гоё хэсэг тэрэн дээр төмрийн тэр тоглож байгаа тэр хоёрын одоо даштава тэр хоёрын сайхан тоглосон тий тэр гоё хэсэг тэр трактораар зам гаргаад ингээд нүүдүүлэн зүхтаагаал тий тэгээ тэрэн дээр бол ер нь жижигхэн дүрийг их сайхан гоё чимж гаргаж өгдөг тийм ястаа жүжигчин л гэж боддог шүү дээ тийм байна. Чи түрүү хэлээд өнгөрнөлөө зүгээр Цэвэн Жугаан тухай. Цэвэн Жугаа бол агуу жүжигчин үнэхээр тийм ээ. Одоо Цэвэн Жугаа бол дэлхийн киноны супер одуудтай зөвлөлгөөс биш юу байхгүй. Арга байхгүй. Цэвэн Жугаан нэг гоё хэсэг байдаг тийм захиа олдог. Захиа олдог хэсэг тэр нэг цуу ингэж ягаад нэг юм буцалгаал тэр анх нөгөө сандарч очиж нөгөө явж яснаа нөгөө бит нөгөө томилт нь унцдаг тийм ээ. Тэр хэсэг мэсгийг одоо тоглож явах үедний хажууд нь зогсож байлаа да тийм. Тэр чамд ямар санагдах вэ? Тоглолтын дээр одоо янз бүрийн. Үнэхээр гайхалтай. Тэр ерөөсөө Цэвэн Жугаа чи хурч ирээд
Ер нь нэг 2 удаа орж ирээ тэр нэг дэлгүүрийн хэсэг тэр хэсгээ ингээд зураг юу тавьчихсан. Тэгээд тухайн үед чинь анхаахаас биш одоо ямар мундаг юу тийм ээ байсан. Тэгээд үнэхээр сайхан тийм жүжигчин. Тэгээд одоо тэр хүнтэй тоглосондоо л тэр хүний одоо хамт ингээд дэлгэсэнд гарсан тал. Ингээ харж байхад бол үнэхээр одоо тэр найруулагчтай ч юм уу жүжигчтэйгээ ч юм уу ер нь өөр сад ирэхлээр зэрэг чинь янз бүр шүү дээ тийм үү? Тий. Өөрөө ер нь би ингэмээр байна. Ингэж яавал зүгээр гэ тэр имиж баг өөрөө ингээд тэр одоо хөдлөө тий ингэх хэрэгтэй энэ төргээд бас тэр найруулагчтайгаа ингээд яриад тэр тоглож исэн яг тэр хэсгийг. Наач их чухал л да би наадах ч асуугаад байгаа. Тий. Тий өөрөө жамсрын найруулагчтай. Гэхдээ ерөөсөө энд чинь ингээд уцлаад энэ яагаад би энэ юу олох ёстой тий? Тэр сууны карманд тамилт байгаа тэр үнэлэх байгаа тэр мэрий чинь яхад тэгж ярилцаж тоглож ирснийг би мэдээ. Зүгээр нэг гоцоо мөсчөө дүгээ жийжилчээ тэгээд найруулагч хараад үлийгөө тэг гэхлээр цармагч шиг байдаг. Үгүй тийм байхгүй тийм биш тийм ээ. Тийм учраас бол нөөрэө амьдруулдаг, олдог, санал болгодог, партнероо хөтөлдөг тийм үү? Найруулагчтан санаа өгдөг тийм ээ. Тий, бид нар ч гэсэн нэг дэлгүүртээ ингээд нөгөө нэг юу яаж яхад хажууд ингээд суучгаад тий нэг хэсэг үйдэг тэрийг сайхан. Зүйтэй. Үний юм аа. Цэвэн жимхэг тэгээд том жүжигчин гэдэг чинь тэгээ та хоёрт юу гэж боддог тийм юм оройл нь багддаг юм байна те. 2 удаа ороод гарах ч гэсэн тэгэл сэтгэл дүлдэж байгаа юм тийм ээ. Гол ороод тоглолцоход хүний сэтгэл төрөхгүй одоо тийм бас байна ш тийм ээ. Байлгүй яах. Би юм олж байгаа юм ба ширнүүл тийм ээ. Тэгээ зэргийн мастеруудын хоорондоо ялгаа байна. Одоо хин нөгөө Дамдан базаргоо бай. Тийм. Одоо гайхалтай тэр Дамдан базаргоо энгийн тий одоо хөөтэй хоёлаа ингээд явж байгаа тэр нэг юм орой шүн маяхныгаа даа нөгөө ячаад хөөд хоёлаа суугаад тийм ээ чи ингэж болохгүй одоо чи сургамж өгдөг хэсэг энэ одоо ингээд өнгөрсөн хойно тэр кинонуудаа ингээд хөхөө гэрлэхтүүд их гарах юм да. Тэгээд л ингээд харж байхад бол үнэхээр сайхан хийгдсэн кино юм найруулга тийм ээ жүжигчд зүгээр эргээд харахад бол Монголд юу одоо туудаг би тэрийн яриад байгаа энэ жүжигчдийн тоглолтын хувьд одоо дүр энэ киноноос ингээ харахад чамд за надад бол жүжигчдийг ингээ харахад бол яа харахгүй л түүх цаг хугацаа хүний өөрөө төрүүлдэг гэдэл юм байна гэж хардаг. Эдрийг өөр хүмүүс нөхөж чадахгүй л байхгүй юу? Дахиж дуурайж хийж болохгүй. Манай жамсрын найруулагч бол яг кинон дээр за одоо яг ингээд ийшээ хараад тэнд очиод тэгин шүү гэж хэлэхгүй гол юугаа ярьж өгдөг. Тэгээд одоо тэр тоглолт молтуудыг шаарддаг, үздэг. Тэгээд өө энэ зүгээр байна. За чи нэгэ дахиад яв гэсэн. Ер нь тэгж л жүжигчдийн тийш тий. Тэр миний зураг авалтын хэсэгтэр ч гэсэн одоо даштаа энэ төмөр эдрийн тоглодог одоо хөхөө эдрийн тоглодог хэсэгтэр ч гэсэн тийм ээ. Ер нь бүх юмыг л одоо найруулагчаас бас их шалтгаан тийм хөдлөгч тийм ээ жүжигчид тийм ажиллагаа. Тийм учраас маш энгийн тийм ээ. Тийм энгийн үнэхээр хүрдэг байхгүй. Жамсрын чи өөрөө сайн жүжигчин. Өөрөө сайн. Тийм учраас бол бас жүжигчний түлхүүрийг олдог байж болно шүү дээ тийм ээ. Тийм. Өөрөөс их сайн ярина тэр нэг уйлдаг хэсэг байдгийн тэр юун дээр тэрэн дээр чинь анх эхлээд нэг проп хийхэд надад ингээд яриа за ингээд чиний хайртай хүн чинь ингээд тий ингээд нэг яс чи өөр ингээд хүүхэн захиа бичсэн. Ингээд тэр талаараа нэг сайхан ингээд нэг яриад тэгвэл чи яах вэ? Тэгээ энэ дээр ингээд тоглох хэрэгтэй гэдэг. Тэгээд би тэрнийг ингээд сонсож байгаад үнэхээр уйлсан байгаа. Ингээд яалтчгүй ингээд нэг инлдөө огшоо тий. Тэгээд ер нь баг их сонгогдсон болов уу гэж боддгийг. Ер нь чи пропн дээр тий. Тэгээд сүүлд нь тэр яхад ер нь тэгж их жүжигчтэй хөглөдөг. Цэнгэлж өгдөг. Тэгээд тэрний хажуугаар одоо тэр Дамдан базаргаа байлаа. Тэр элбэг сайхан гэж мундаг одоо элбэг сайхныг бол хэлэхгүй өнгөрч болохгүй. Хэдэн одоо киноны сайхан. Тэгээд тэр кинон дээр чинь одоо нямдваг хэлэхгүй өнгөрч болохгүй. Тийм. Яста бургай гэдэг их хөрмөс өмдөн доош өнгөрч. Тэр хэсгийг чинь нөгөө нэг тушаадаг чи одоо яв нэг чүрэг гээгдүүлж болохгүй шүү энэ гээл дээ. Тэр хэсэг дээр нямдваа бид чи яг тэр үе шинийг үе байсан. Тийм. Ястал. Найруулдаг 16 долоотой хөгтүүд байсан. Тийм 16 долоотой. Өшөө бас би хэнийг хэлмээр байна. Найруулагч Баттулгайгаа
Дэлгэрийн Баттулга. Оператор уу? Найруулагч нь оператор. Тэгээ оператор Баттулга чинь уртас тугай туслах байсан юм уу? Юу тэр чинь оюутан байсан юм шиг байгаа. Би тэгж боддог. Эсвэл 61 тэгээд тэр нэг дадлага мадлагаар юм уу? Манай кинод ирсэн. Тэр тоглож ирсэн. Одоо тэгээд оператор тийм ээ. Сүлд мундаг одоо олон кино хийсэн. Одоо дүүн одоо Дэлгэрийн Баян мөнх гэж одоо зэргийн ансамблийн дуучин их сайхан хүн байсан. За тэрнээс гадна нөгөө гам болд байна. Нөгөө дайсны цэргүүл сонсгой кинон дээр тоглодог. Гам болд шүү сэндвээ. Гам болд ч бас туслах юугаар явж ирсэн манай кинонд. Туслах дүр тоглосон юм. Туслах дүрд ч нэг тоглодог. Туслахын ангийн оюутан байсан. Туслах нэг одоо тэр дадлагаар одоо тэр үеэр явж ирсэн байлгүй дээ. Зэлтэс битэр байсан байхгүй. Нэг л үе тий. Шөөчин секретарх гэж их олон хүн эргээд бодоход их сайхан тийм мундаг тэгээд одоо сүүлдээ урлагийн олон кинонд тоглосон ийм чамд бол энэ кинонд тоглосон гэсгүүдийг одоо ингээ бодоход байна шүү дээ. Одоо их хэцүү хамгийн хэцүү хэсэг чамд ямар хэсэг байсан бодгохгүй одоо баг уйлжсэн юм уу? Зарим хүн ярьдаг шүү дээ. Би одоо хаяад явъя гэж хүртэл бодож ирсэн гэж ярьдаг хүн би л дээ. Чи үлдэж байгаагүй нэ? Үгүй би ч одоо юунд нэг дөнгөж ерөөсөө нэг 7 дугаар анги төсчөөл нэг цэргийн самбалд ороод биш нэг жил болоод ингээд байсан шүү дээ. Одоо өөрөөр 8 дугаар 16 доотой. Тэгээ гэрээс нь хол явж үзүүгүйч байсан юм уу? Зэлтэрт очиод ингэсэн чинь л нөгөө байгаль 7 хоног металл хүргэдэг байхгүй юу? Тэгэхээр л нэг хэд яснаад би явмаар байна гэсэн чинь яагаад ч жамсар найлж дараачудаа чамаа явуулна гэхгүй юу? Тэгээ дараачийн хүлээгээд байсан чинь хүрээд ирлээ. Тэгс би одоо нэг яваад ирээ л дээ гэсэн чинь үгүй явж болохгүй зургтаа моргтой гэсэн чинь уйлаад ерөөс нэг гэрээ сонс юм уу тэр одоо яасан хэд хоног болсон юм. Үгүй одоо сар гарan тэр чинь бүр зөндөө тэгэл болсон шүү дээ. Тийм удаан явсан шүү дээ. Тэгээд уйлж жамсар айлгсан юм дээ. Тэгчээд уйлахаар яаж хийж явсан юм. Уйлаад ерөөсөө явж байгаа ерөөсөн маргааш нэг нүдэн жоох ингээ хавдсан чинь тэр хоёр тэгжсэн. Жаахийн уртнаас оператор юу ч мэдгүй хүүхэд ацраад одоо наатаа нүдийг хараад дов болцсон. Яаж зураг авах юм. Тэрнээс гадна ер нь тэр машин барьдаг хэсэг биш үү? Тий. Тэрэн дээр анхан яхад л одоо чи ингээд автлаг барина. Автлагч их том шүү дээ. Тэгээд л тэрэн дээр сургууль хийгээ нэг жолооч сүхэ гэж жолооч байла. Манай кино үйлдвэрийн жолооч тийм. Өөрөө таньдаа баг. Чи жолоо барьдаггүй байсан юм уу тэр үед? Үгүй ямар юм барих вэ? Би чинь ерөөс барьдаггүй байсан. Тэгээд сүхэ чинь нөгөө 69-аар сургууль хийлгэдэг. Тий. Одоо ингээд асаа, одоо ингээд явна, ингэдэг ингээд. Тэгээ ер нь ч бас ингээд хөдөлгөөд ингээд кадр мадаас гарах хэмжээнд бол 69-ийг руу шулуун замаар явдаг шүү нэр тий. Шулуун замаар явдаг шүү. Тэгээ дараа нөгөө юун дээр очиод ингээд нөгөө автолокн дээрээ суугаад ингээд явсан чинь нөгөө хонсын гიშгтээс ингээд өөрөө алга болчих нэг жоохон байсан намх. Тий. Тэгээ доор нь ингээд сандал тавиад өшөө тэн дээр нь мод тавиад ингээд гიშгүүлдэг. Тэгж автолок байсан. Тэгээд нөгөө кадраас гардаг гэсэн. Тэгсэн чинь хамгийн нэг юу хэсэг нь одоо сүүлийн нөгөө нэг юун дээр нөгөө хөхөө ингээд урд нэг моцикл орж ирдэг. Тэр хэсгийг энэ хотод ирээд энэ нисэнд авсан юм байгаа. Нөхөж авсан юм байна. Тийм нөхөж авсан. Тэгээд тийшээ явдаг хэсгийг юу яасан чинь бараг л ингээ мөрөгчгээд өгсөн. Их хөхөөгөө бараг байгаа. Тий. Тэрэн дээр за чи битээ юу яагаад араач яагаад гэдэг харахад холон зогссон байдаг. Өөрөө л их айс юм би. Одоо яа нэг сормскоо сан гიშгээд. Иймэрхүү. Тэгээ одоос харахад нэг иймхэн толгойд харагдаад байдгийн тэр их том тэрэг байсан болов. Ачааны машины кабинаас ч зохиоход жоохон охин бол хэцүү л дээ. Тийм. Одоо ахиж харахаараа тэгж харъя таныг. Өрүүлээс хэр дээшээ толгой гарч ийн гэж харна. Та их баярлалаа. Гэрлэх дөхлөө сайхан киноны тухай өөрийнхөө бүтээлийн ярьсан өөрийнхөө эдийн milгээний ажлыг кино гэдэг бол байж тээ бонсолноо ийм юм. Ягаад бид нэг өрсөн гэхлээр зэрэг кино бол ингээ бид нэг яриад байгаа зэрэг киноны нэг л өөрийн орчин тийм үү. Гэтэл тэр кино гэж юм уран сайхны кино шүү дээ. Баримт кино биш. Баримт кино бол өөрөө. Тий. Нийгмийн амьдралд яаж нөлөөлж яаж дусч байж вэ тийм үү. Одоо түр бонсолноо хэллээ. Өнөөдөр тэр 60 хэдэн оны сангийн аж ахуйг дахиад бид нар хийж чадахгүй байхгүй. Чи монголчуудын туулж өнгөрүүлсэн түүх үе байхгүй юм чи бүхэл бүтэн. Үнээрээ үлдсэн түүх. Бонсолноо түрүү их ярьсан. Жүжигчдийн тоглолт бол хөнөмшилтэй байсан гэх тийм ээ. Энэ талаасаа бол энэ хөхөө гэрлэх дөхлөө бол Монголын уран сайхны киноны дотор бас одоо өөрийнхөө
онцгой үг гүйцэтгсэн юм кино гэж би ингэж бодож байгаа. За их баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Та нар чинь консерватор болчиход одоо тэгэх гоё эхэлсэн үү? Хичээл байгаа шинэ жилийг. Одоо энэ жил 80 жилийнхээ одоо 11 сарын 3-нд хийх гэж байгаа. Баяр хүргэе танай сургуулийн хамт олон та нарт. За их баярлалаа. Баярлалаа. Тэд чинь кино бүтээсэн ачаар Монголын тариаг Оросууд, Болгаарууд, Солонгосууд идсэн шүү дээ. Тийм үү? Би ч өөрөө Болгаарууд идсэн.